Сайн уу, Аяка? Сайн уу? Энэ алт уу? Тийм. Би нэг анх удаа болзож болохоор жаахан сандраад байна. Би ч гэсэн хоолой захиалж байлаа. Тэгээ. Зөв чи. Аа юу энэ котлет дөрвийг авчээ. Тэгээ хулууны сутан дөрвийг авчээ. Аа ойрд хуушур гэдэг юм. Хуушурны сет нэгийг авчээ. Тэгээ цайгаа нэмж бол те. За баярлалаа. Хөө хоёулаа ийм хоол захиалга барах юм уу? Барна барна. Барахгүй бол би нэг найзгаа дуудчих. Байна уу? Мөнгө жаргалаа. Буцаа ороод ир. За сайн байна уу? Андаа хоолоо захиалчихсан уу? Захиалсан захиалсан. За мань ахыг дуудчих. Тэг тэг. Зүгээр үстэй тий. Найзгаа дуудчихсан. Байна уу? Ахаа ороод. За сайн байцгаана. Хоолоо захиалсан уу те? Захиалсан захиалсан. Сайхан идье. Сайхан идлээ шүү те. За болсон болсон. Аяка. Чамайг хоолныгоо тооцоо хийж дөрвүүлээ хайж гоо. Аа? Дөрвүүлээ? Иш хар даа. Нүү шар даа. Яана би ширээ андуурчих. Ой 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 ой. Чи Жаргал 27 мөн биз дээ? Мөн чи хэн бэ? Би Үзэмхэн 23 биш дээ. Аа, тийм биш дээ. Би жоохон зурагнаас өөр байна уу? Аа, үгүй чи бүр яг биш дээ. Царайны сайхнаар ямар цайс үлэх шүү дээ. Харин тийм дээ. За хоёулаа юу идэх үү? Юу байна уу? Аа? Яг одоо юу? Утас чинь буруу харсан шүү дээ. Оо, тийм шүү дээ. Байна уу? Одоо машин гаргах юм. Заавал уу? За би одоохон гарлаа. Хүлээж байгаарай. За. Яана машин гаргах гинэ. Чи хурдан орж ирээрэй за. Би хурдлан чи хүлээж байгаарай за. Би удахгүй. За хүлээж лээ та. 7 сарын дараа. Гоё газар ахгүй хайраа агаартай гээд. Хөөе. Жаргал 27. Чи хүрээд ирлээ шүү дээ. Би чамайг ирнэ гэж бүр мэдээд байсан юм аа. Хайраа орж байгаарай за энэ тальтайгаа таарчлаа. За. Хүү чи намайг хүлээгээд байсан юм уу? Тийм шүү дээ. Чи харин ч 7 сар боллоо. Би бүр өмнө нь 24 сар хүлээж байсан байхгүй юу? За би гал урчаа гараад ирье чи хүлээж байгаарай за. За тэгээ гарч ирээд намайг сэрээж ирээ. Өө зүгээр ирсэн. Би тэр нэг найз вайпаар нэг хүнтэй танилцсан штэ. За. Тэгээ өнөөдөр бид тэр уулзахаар болоод энд дуудсан чинь цаа чи санаа зовоод нэг эрэгтэй найзыгаа дуудаад ирчихэ. Double date хийчихье гээд найз нь яваад дуудсан байхгүй. Би тэгээ double date мэт хийж үзээгүй шүү дээ. Санаа зовоод байна. Зүгээрээ аймар гоё хөгжилтэй байна заяа. Би чиний болзох залуу гэж харсан аймар гоё царайлаг залуу билээ. Нээрээ мөн. Нээрээ. Тэгээ тэр чинь хуурамч хаяг маяг юу яах юм? Хуурамч байна гэж байхгүй. Найз vibe чи энэ тал дээр хамгийн асуудалгүй юм байхгүй. За оръё андаа гоё байна. За hi guys. Танилцъя манай найз Үзмээ. Сайн байна уу? А чи нөгөө Оюкагийн найз уу? Тий. А үрээ. Мөнхжаргал. Дөрвөлөө гоё хөгжилтэй байх шүү за. Маа та хоёр эндээс хоолоо захиалчих. Бид хоёр арай өлсөөд түрүүлээ хоолоо захиалчих та. Зүгээр зүгээр. Би юу захиалах юм? Ийм хоолнд задахгүй байдгүй дээ. Тэгэхээр нэг стейк авах юм уу? Baby гэж та хоёр үерхдэг юм уу? Аа үгүй үгүй. Бид хоёр чинь нөгөө нэг best friend-үүд болохоор нэг нэгээ baby honey гэдээ дуудаж тий. Зүгээр үстэй. Зүгээр зүгээр. Зөгчөө. Excuse me. Амттай байна уу baby? Хөөх штэ. Үе үрээ. Битгий уурлаа bro. Бид хоёр чинь сайн best найзууд байхгүй юу? Хамуу. Зүгээр зүгээр зүгээр. Зүгээр. Үнсэлцээрээ, үнсэлцээрээ, үнсэлцээрээ. Үе honey үнсэлцэх цаг болсон биз дээ. Оо үрээ. Битгий уурлаа bro. Бид хоёр чинь сайн найзууд байхгүй юу? Одоо хоёрхан минут. Би заяаныхаа нэг болчлоо штэ. Найзаа сая найзуугаар Жаргал 27 гээд нэг морьтой залуутай айгуу гоё match болчлоо. Одоо удахгүй суух байхаа. Ээж аав болж юм бэ дондог өвөө охин нь чадчихлаа. Хүнтэй суух чинь удахгүй бэр гуйна. Батуга агыг хятадаас дууд, Навчаа эгчийг Солонгосоос дууд, аймар том нэр хийн. Бэлдээрээ. Дүү нь удахгүй хуримаа инээ. Манай нөхрийг Жаргал гэдэг 27 настай морьтой. Хүүе, удахгүй надаас хүүхэдтэй олон энэ тэр гэх байх даа. Гурван хүүхэдтэй болохоор арай ихтэй, хоёр хүүхэдтэй болохоор арай багатаад байна. Би хуримандаа урьчихъя заяо. Юу ч гэсэн хүрээд ирээрээ. Хүй, манай Жаргал яриас мессеж ирж. Оюка, чи өмнө нь найз үгийн аппликейшнаар хүнтэй танилцж ирсэн үү? Аа, үгүй анх удаа л чи ашиглаад хэр удаж байгаа? Би бол нээгдсэн цагаас нөө. Tinder тан тан гэ болзооны бусад аппликейшнүүд байдаг шүү дээ. Тэднэрээс хамаагүй хямдхан зэ. Сарын 10 мянган төгрөг мөнгөж ашиглаж байна. Хамгийн гол нь нэг хүн нэг л хаяг нээх боломжтой байхгүй юу? Тэгээ нэг төхөөрөмжнөөс олон хаяг нэвтрэх юм бол цаанаас нь устгах чинь хувийн мэдээлэл чинь 100% хамгаалагдсан баталгаатай л гэсэн үг шүү дээ. AI суурилсан болохоор тухайн хүнийхээ сонирхол зан чанарт тохирсон хүнийг санал болгоно гэхээр заяаныхаа хайтай учирч магадгүй л. Би ч заяаныхаа хайныг олчлоо л гэж бодоод байгаа шүү дээ. Тийм үү. Тэгээ хоёулаа одоо энэ тооцоогоо хуваагаад төлчихнө. Аггүй нөгөө нэг дараа дараагийнхаас нь би төлчихнө. Энэ анхны болзоо болохоор тэгж байгаа шүү. За. Тэгээ. Хуваач юу. Хоёулаа тэгвэл хоолоо идчихээд гараад гоё кино үзэх. Тэгэл та. Гэхдээ тооцоогоо тий. За тэгнэ тийм. Найзуу app-ыг болохоор App Store болон Play Store-оос татаж аваарай. Сард ердөө 10,000 төгрөг төлөөд хязгааргүй чатлах, газрын зураг дээр өөрт ойр хүнтэй танилцах, гоё гоё группт орох, группийн бүх хүмүүстэй нэг зэрэг чатлах, бас дээрэс нь double date зохион байгуулах боломжтой байгаа. За яг одоо App Store болон Play Store-оос Найзуу Date гэж хайгаад татаж аваарай.